Эх орны өглөө хөтөлбөр үргэлжилж байна. За тэгэхээр яг одоо миний хажууд үзэгч түмнийг инээлдэг, баясгадаг. Ер нь ингээд та их бүтээлч залуу сууч юм л да. Тэгээд өглөөний минь түргэе. За сайн байна. Өөртөө ч бас өглөөний минь. Тэгээд намайг нэвтрүүлэхдээс өөрөө оролцуулж байгаад баярлаа. Зүгээрээ. За сайхан амарсан уу? Сайхан амарлаа. Орой эрт унтлаа. Тэгээд өглөө ирцэрлээ. Айгу сайхан байна. За өглөө хэрхэн эхлэв лөө? Оо өглөө нүдэнээ гэж эхлүүллээ те ер нь л. Тэгээд хэд амаа угаагаад. За ер нь месмеризм гэж мэдээж хараад болвол залуучууд маань таньж байгаа, хүүхдүүд бол таньж байгаа месмеризм гэдэг. Яагаад месмеризм гэж одоо нэрлсэн? Ер нь яг энэ өөрийн чинь хийж байгаа ажлын талаар одоо энэ ажил юм уу, сонирхол юм уу, хобби юм уу? А энэ мань анх олоо сонирхол байсан, хобби байсан. Тэгээ яхаа бид нар ингээ бэлтгэ хийх тусам хүмүүсийн хандлт нь ихсээд одоо бол ажил хийхээсээ илүү бас хариуцлагатай болсон. Хүмүүс одоо тийм 10 жилийнхэн, бага насныхан, тэгээд үеийнхэн биднийг хараад юу хийж гээд үлгэр дуурайл авдаг болсон. Одоо бол бид нар ер нь тийм том хариуцлагатай юм болсон. Өмнө нь тэгээд хамаагүй за ингээл хийчихээ. Яадын өөртөө гоё гэдгээс бол одоо олон талыг бас харж, тий цаашдаас ямар үр дагавар хүмүүст өгөх нь гэдэг талаас нь жоо хариуцлагатай хийдэг болсон. Тэгээд ер нь бол ажил болсон шүү. Нас митц баярлаа. Тэмээ. За тэр маркас толгоо өгдөг тэгээ гарай за. За окей. За. Мухуше анда. Ха нөл тоном уу? Чи ч бас завгүй гар шүү аа. Яг сандраад байна уу? Үгүй ээ, өглөө ихт болохоор. Үсээд байгаа бид цайгаа уугаагүй. Тэгээ өглөө цайгаа ууж явахгүй бол болохгүй шүү дээ. За месмеризм тий. За нэрнийхэн тухай тэгээд ер нь ардталт нь хэдэн хүн байна? За харагдаад байгаа нэг 2 хүн, 3 хүн л байгаа гэдэг чинь нэг 2 залуу чи тэгээд бас нэг залуу байдаг шүү дээ. Манайх ч одоо мөхөшт 2-ын тэгээ манай зураглаач байна. Тэгээ манай бас нэг туслах гэдэг бид дөрүүлэл байна да. За олон гэж боддгийн хүмүүс. Тэгээ бид нэрийнхээ гоё ажиллагаа гоё зохицуулаад ингээ яачхаар юу нэл болчтой. Нөгөөх маань хаччих вэ? Нөгөөх маань хичээлтэй. Цаа ч ингээ хичээлийн үдүүд хичээлтэй. Сойс сурдаг. Одоо энэ жил 4-р курс болохож байгаа хариуцлагатай. Тэг болохоор ер нь хичээл нь айгүй чухал та. Бас 10 хэдэн жилийн бас хүчтэй мөр байж тээ. Цогтой ер нь өөрийгөө танилцуулаж хүмүүс нөгөө бүтээдэг тэр дөрүүдтэй тоглодог байдлыг чил мэдээд байдаг болохоос ер нь яг ямар залуу юу хийдээ хідэн настай энэ тээ найз хүнтэй юм найз хүн гомбо их нэртэй юу хүүхдтэй юу мэдгүй штэ. За их нэргүй ээ хүүхдүүд ээ найз охин гоо одоохонд яг ганц би. Ганц би. Тэр яг одоохонд цаг зав юм бүтээх хэрэгтэй байна. Тэр амжилттай явж байгаа болохоор одоохонд л эмгтөө гарах цаг зав одоохонд хамс байна, ажил ихтэй байна. За залуухан ажил ихтэй гэдэг чинь гоё тий. Тий. Тэгээд месмеризм гэдэг нэрний тухай. Нэр месмеризм гэж одоо яг орчуулдаг юм аа. Гэтэ ер нь бол хар талаараа орчуулах юм бол энэ ховс гэсэн утгатай. Аа. Тий. Тэгээд хэлэхэд агай хэцүү. Бид нэг анх ингээд өөрсдөө хэлж чадахгүй байсан болохоор албаар сонгосон. Хүмүүс нь хэлж чадахгүй байнгээ хилээд хэл сурахаа хичээ гэдэг болохоор амьд нь орчих юм бол гэж бодоод. Тэгээд цаад утганаас ховс гэдэг утга нь агай тийм гой санагдаад хүн чинь ховстно гэж ядчихтэй зүгээр л ингэ үзүүлээд манай одоо нэг бичлэгийг үзгүү залгуулад ингээ бүх бичлэгийг нь үзчихдэг гэсэн хүмүүс тэр нь угаасаа тэгдэг л дээ ховстж байгаа л гэсэн утгатай юм. I remember syrup sandwiches and crumb allowances for this a nigga with some counterfeits but now I'm counting this. За юу байна анда хамаа данда өгшөө. За явна. Бүгш. Мань дээр нөгөө нэг хайгаад байсан. Юу болсон шүү? Аяа болсон шүү. Өө тийм үү? Сонсоо. Яг энэ бичлэг төрөл нь ер нь юу юм бэ? Бидэрт ч одоо яг ямар нэгэн төрөл одоо баригдахгүй. Богино хэмжээний одоо кино биш эсвэл одоо контент гэж яВДэн ер нь бол ерөнхийдөө юу богино хэмжээний кино биш wine биш тий wine биш тий wine бол wine чинь 6 секунд юм яадаг wine гэдэг маань ч болохоор
10-15 байдаг үстэй. 10-15 өрөхгүй. 5-6. Тийм. 5-6. Тэгэл 2-оос 3-4-5-6 гээл. Аха. Тийм бай. А ер нь яагаад энийг байгуулах болсон? Тэгэт мөхөш та хоёр бол найзууд уу? Тэгээ юу чи ямар мэрэгчлээ юм бэ? Би ч одоо мэрэгчлэхээр би ч одоо оюутан болоод оюутна төгсөж амжаагүй. Амьдрал тийм аа амархан биш шүү дээ. Тийм үү? Тийм бас хүнд хэцүү юм бас тулгарнаа. Тэгээд анх мөнхөш бит хоёр жанх энийг нэгээл тэгээл асуултанда орогдсон. Сад яаж ч орогдсон. I'm your friend, you're my friend. Чи өөрөөс гинэ. Зэндэс 11 нүшүүлээд тэндэс 11 нүшүүлчих. Бугуш хаалт. Завгүй хааш өгөх. Яа за. Бид болсон бэ хөө? 22,000. Зя. Мөнхөш калчаар нэг хөө. А за за олчлоо. Зя байх уу? Эндээс бүгд юм шалчих. Одоо ерөнхийдөө өөрсдөө найзууд уу? Яагаад ийм юм хийх болсон юм? Аа, ёо мөнхөш битэр найрандалд багшилж байхдаа анх нэг харчихсан. Тийм тэгэл харчихсан тань хараад дурлж исэн гэх юм. Тийм байхгүй хүн ганц амьдтаас өөр ихтэй дурлах хэрэгтэй байхгүй. Аа. Тийм анх өөр найрамдал дээр яг найрамдлын багш гэдэг үүднээсээ хоорондоо танилцчихсан. Тэгээд хамт бичлэг хийх ийм санаа байна ингээд хийгээд тэгээд санаа нийлээ тэгээд бичлэг хийж эхлүүлсэн. Аха. За эхлээд бол жижиг хэмжээний өөрсдийн сонирхол байгаа. За яг ингэсгээд хийчихе гэдэг байсан. Одоо бүр контент хэмжээнд болтлоо хөгжсөн тийм ээ. А гадны байгууллагууд санал тавьж ийн манай энэ бүтээгдэхүүн дээр ингэж гараад өгөөч энийг ингэж гэл. Та нар өөрсдөө санаагаа олдхгүй эсвэл цаанаасаа тэр захиалга нь ирдэг үү? А бид нар өөрсдөө санаагаа олно. Бид нар ингээ бүтэн сарынхаа нөгөө нэг хийх ингээ бичлэгнийхээ цохилыг гаргацсан байдаг. Тэгээ нөө ёо зарим нэгэн компаниуд за бид нар энийг реклам тулах гэсэн юм а танаахаар ингээ бид нар харж агаад танах энэ цохил руу орох боломжтой юм байна гэснээр авдаг. Тэгээс бид нар ингээ тэр компани тэднэр өгж ийн энийг шир аваад хийчих гэж хийдгүү. Өөрсдөө гаргасан цохил дээр харж агаад энэ ийш орох боломжтой юм байна гэхээр авдаг. Тэгээс яг тэр компани зориулж цохил гаргаж өгдөг. Ашка. Би чиний машин шиг болж ирэх үү? За, тий баярлаа. Оо, би жолоон цоож байгааг үсэн. Найч ганц юм шиг гараа уулцсан шүү дээ. Явна. Ямар сайхан хоолч байна? Сайн гоё хоол байна шүү дээ. Дажгүй бол та газар шүү дээ. Гэтэ ихэд хийв үү? Тэ заахста өндөг өлч. Тий. Юу? Чи оо? Энэ юу вэ?
Оо, чи миний нөө. Да пресс чи да пресс мэдхүү болохгүй. Да би юм да пресс үлдэх байхгүй чи. Энэ гоё нүүрний айлсыг амраадаг. Хар хөрөнгөөс 500 мянга авчдаг байхгүй. Яа энэ гоё дөрчих жан гэж захад да пресс. Энэ юу юм бэ? Оо, наа чи миний нөө машин аварт юуны төмөр. Юу юм бэ наа чи? Энэ сонгоч монгочны төмөр. Энэ оцсоо төгтөө. Юу оцсоо байхгүй шүү дээ. Одоо орлого хэр болж байна? Орлого бас орноо хүн ажиллаж байгаа юм. Хүн ер нь өдөрт 8 цаг ажиллаад байхад хүний амжилт ер нь бүтээл дээшилдэг гэж би нэг сайхан сонссон. Залуу хүн гэхэд ингээ яриагчаа сонсоход их зоригтой, тэгээд тэрнийхээ төлөө тэмүүлдэг, хөдөлмөрлөж чаддаг тийм залуу шиг санагдчихин л да. Гэхдээ бас их хөвчлөлтэй юм уу гэсэн үг үү, их сериус юм бэ тий? Ваа ийм төр одоо амар тэгэл марзнаа л ойрч чарлаа. Одоо марзгнуул нь да одоо яах вэ? Тэр нөгөө үзэж байгаа хүмүүс бас шууд авахгүй. Тийм бас тэр юм дээрээс нэг хүн хаана байгаа газар надад тааруулж байхгүй бол хит ингээд бас анх удаагаа нааг үзэж байгаа юм байгаа шүү дээ. За энэ хий одоо юу жоох хугацаа чад юу яриад байгаа ингээд тийм ингээд ойрч чарлаа. Яг наа гэж хиттэй юм би. Хиттэй юм. Би ч одоо 20 гарсан шүү дээ аль үжээ. Төвшөний харгалц. Аль үжээ нэ 20. Аас насаа нууцлаа. Гоё явахгүй тийч. За манай нэвтрүүлгийн зүгээс нэг одоо хөвчөлтэй даалгавар гэх юм уу бэлдсэн байгаа л да. Тэгээд бид нар өглөө эрт одоо яг бит хоёрыг үзээс сууж байгаа нойрмглоо за сэрхүү яах уу гэд тэ. Эсвэл одоо сэрцэн ирнэ нэг л юм нэг ноцорсон байдалтай хүмүүсэд штий. Бид нарыг хоёлаа сэрэнэ. За хэрвээ сэрэхэр бол өөрөө яаж одоо хүмүүсийг нойрноос нь сэрэх вэ? Тэр хүмүүс ч одоо сүнс нь ороог байгаа штий. Хүн чинь нэг хальт сэрчээд ингээд сүнсээ хүлээдэг гинэ. За. Одоо ингээд мэдээж орон дээр босоо суун штий. Сүнсээ хүлээгээ суугаад гэж. Тэгэл ингэж яа. Тэгээ сүнсний ихээр босд юм шиг. Тэр хүмүүсээ сүнсний одоо дуудах юм уу? Одоо ном уншиж чадахгүй. Ном уншдаг бол одоо сүнс дууддаг, камераа санд дуудчихвар. Сүнсний ирчих. Одоохондоо яаж сэрэх вэ? Үзэж байгаа юм ч одоо гайгүй сэрчихвэл л гэдэг болно. За, одоо тэгвэл сэрэх нэг хөөрхөн жижиг хэмжээний даалгавар байгаа. За, манай нэвтрүүлгийн зүгээс ойлох ирэхгүй хайр гэдэг дууг тавиад. За, хүмүүс бол бүгд л мэддэг тийм ээ. За, энэ дууг тавиад тэгээд өөрөө олвол одоо нэгсэндээ ата тэр юу айс топийнхан болж их тийм ам барьж жүжиглэн гэсэн үг дуугийн нарталтанд тавьчихна. Тэгэхээр өөрөө чи нэг өгөлж байгаа нь биш, яаж одоо нүүрнийхээ хувирлыг гаргаж ийнвэ гэдэг нь гарнаа гэсэн үг дэлгэцэн. Айлсан уу? Цөө юм зөө. Оо шууд байж байгаа за эхлэлт хийж байгаа юу тааш тээ. Аймаа хурдан эхэлтэн шээ энэ дуу чи өөрөө тээ. Тийш тээ. За зэ яах вэ? Хөрхи чи миний хөдөлгөө унаж бүтэр жамууда. Би бодо таца кохца хаалганда. Чи чи сэпорота. Би чи сэпорота. Чакэлсэн Би дах нота хэд баг та чамд би чи хайта байсан юм шүү хэр чи миний гдач оор хүний болчтой За ер нь нэг иймэрхүү болно да баярлаа гинт босох юм аа ёо Тий, тэгэд баярлаа. Зүгээр. За, сая өөр чараад байхад нилээн шаналж ийн, нилээн одоо баг ингээл дуулаад ингэн гэхээсээ илүү ерөнхийд айгүй их ингээл үйлдэлээр үзүүлээд байна л да, тийм ээ. Тэгэд хаягдчих үзсэн үү? Оо, хаягдчих үзэлгүй яах вэ? За, юу мэдэрх үү? Тэгэд яха, одоо юу штэ? Одоо бол бас жоохон нөгөө нэг ингээд яачаа штэ, хүн чинь ингээд яах. Бие бас байраа сурцсан байгаа штэ. 10 жил мэлдэ хаягдхаар чи гоё штэ. Хоолноос гараал, нөгөөдгөө санаал. Нөгөөт одоостаа хинтээ уулзраад яаж амьдрах вэ? Сайхан амьдрах болоо яах вэ? Тэр үеихтэй хамгийн яг гоё байсан байгаа байхгүй юу? Амьдралын бүр түүхийн өмнөөс нь өөрөөс нь өмнөөс нь санаа зовоод тэд яг тэр үеийн нөгөө нэг одоо хүнд яг хайртай болж байгаа тэр сэтгэл амьд юм. Гоё. Одоо нөгөө өсөр насны тийм гоё шууд нөгөө цагаахан шууд хайрлаж байгаа. Одоо үед чинь бол хайрлна гэдэг чинь бас их итгэрих муу санаа суудсан тий. Месмеризмийг тийм ээ нэг одоо цул гэд үзэл да нэг гэр бүл гэд үзэл хин нээж ин хин наав н хин н одоо имээ нөгөө нь ер нь энэ гэр бүлийн нэг үүрэг гэж байдаг шүү дээ тий. Тэгэхээр одоо цогтой болохлээр би бол одоо ээж бацдаг. Ээж бацдаг гэсэн гэрээ чи юу? Тий, ер нь бацдаг. Ээж юм базанга хажуугаанаас халамжлана. Тий. Ер нь хэр хариуцлагатай байна. Бид нар бол нэг нэгэн том хариуцлагаас тавина. Гэтэл хит бүр амар нэг нэгэ бацхгүй. Аль болохоор тий цаг завыг харж агаад бүгдээрээ тааруулж агаад уулзах бичлэгээ. Тэс бүр байнга ингэж амар шахахгүй нэг нэрээ. Битэри ярилцах цаг бол ингээд дуусчихээн. А өглөө одоо цагаа гаргаад тийм ээ их орны өглөө хөтөлбөрт оролцоход эрт тосоод зориод ирсэнд маш их баярлалаа. Тэгээ цаашдын уран бүтээл цаашдын одоо тэр хүмүүс сайхан эрг энерги бэлгэлдэг тийм энэ ажил чинь улам илүү өөдлөнд дэвжээд улам илүү одоо их амжилт нүрээд улам олон хүн бас та нарыг үздэг болоосаа эндээс бас үлгэр дуурайллыг тийм зүв авдаг байгаасай гэж одоо хүсмээр байна. За баярлалаа те бас намайг бас те тоож энэ хүн нэвтрүүлэгтээ оруулсан үнэхээр их баярлалаа. Тэгээ өглөө сэрэх бол айгүй сайн. Өглөө манайхаас өнөөдөр бол миний ажил бол айгүй амархан амжин ах.
мэдээж ирц ирсэн юм чинь те. Бүх юм сайхан амжуулаад оройдоо сайхан их дунтаад өглөөдөө ирт сэрэндээ. За баярлалаа. За баярлалаа. Амжилт. Баярлалаа. За. Эх орны өглөө хөтөлбөр үргэлжилж байна.